Тохирох жигнэмгийг сагсанд хийж хасах үйлдэлийн утгыг олъё. 10 хасах нь 8 тэнцүү 2. Тохирох жигнэмгийг сагсанд хийж хасах үйлдэлийн утгыг олъё. 10 хасах нь 1 тэнцүү 9. Амжилттай дуусгалаа. Хайрцагт 10 жигнэмэг үлдээхийн тулд хэдэн жигнэмэг сагсанд хийх вэ? 13 хасах нь 3 тэнцүү 10. Хайрцагт 10 жигнэмэг үлдээхийн тулд хэдэн жигнэмэг сагсанд хийх вэ? 18 хасах нь 8 тэнцүү 10. Хайрцагт 10 жигнэмэг үлдээхийн тулд хэдэн жигнэмэг сагсанд хийх вэ? 11 хасах нь 1 тэнцүү 10. Амжилттай дуусгалаа. Айдо хэдэн нүдээр ухарсан бэ? Зөв байна. 13 хасах нь 5 тэнцүү 8. Айдо хэдэн нүдээр ухарсан бэ? Зөв байна. 12 хасах нь 7 тэнцүү 5. Айдо хэдэн нүдээр ухарсан бэ? Зөв байна. 17 хасах нь 9 тэнцүү 8. Амжилттай дуусгалаа. Эхлээд ногоон, дараа нь улаан алимнууд хасагдлаа. Зурагт тохирох бодолтыг сонгоно уу? Зөв байна. Эхлээд ногоон, дараа нь улаан алимнууд хасагдлаа. Зурагт тохирох бодолтыг сонгоно уу? Зөв байна. Эхлээд ногоон, дараа нь улаан алимнууд хасагдлаа. Зурагт тохирох бодолтыг сонгоно уу? Зөв байна. Амжилттай дуусгалаа. Бүгдийг амжилттай хийлээ. Баяр хүргэе.